Өнөө залуусаа тренер гана та бүхэндээ мэдчилж байна. Өнөөдрийн home training видеоор та бүхэндээ хэрхэн өсрэлттэй эрчимтэй дасгал хийхийг заахаар бэлдсэн байгаа. За өнөөдрийн дасгал маань нэлээ эрчтэй өсрэлттэй байх учраас нэлээ амсгаад нь тийм учраас та бүхэн 10 секунди амралтын хугацаанд амсгаа авах хэрэгтэй. За хэлцгээе. Эхний дасгал маань явцгаая. Аль болох өсрөө буцахдаа үлби дээрээ хөнгөн. Та одоо бүгдээрээ түр амраад дараагийн дасгал руу орцгоё. Дараагийнх маань өсрэлттэй суулт. Яцгаая. Энэхүү дасгалыг хийхдээ суулт хийж байгаа та адилхан зөвхөн өсрэлт нэмнэ. Тэр ороод дараах маань jump lunges барьлаалаа. Яцгаая. Яжинда дараагийн дасгал маань хоёр тийш өсөх байгаа. Яцгаая. Чэндэ таласа дараах маань ууш өсрөөд хош болох нь яцгаая. Дараагийн дасгал хүлээжлээд урши хаша. Аль болох хөлмөө дээр хөнгөө. Одоохон даслааш юу? Одоо хэдүүлээ? Өвдгөө альч чадхаараа дээш.
Одоо болоо. Одоо бүдэрээ. Ансаа аваад гаргаад. Өнөөдрийн home training видео цуурлын манд дасгал та бүхэн таалагдсан гэдэгт итгэлтэй байна. Дараа олзалцаа, түр баяртай.